За, энэ чагт хоёр нь за юу. Part 2 нь энэ болохоор нөгөө саяны харуулах байсан гэрэл маань боён ингэж асаана, ингэж асаана, ингэж асаана, ингэж асаана. Би энд хөдөө байгаагаа мэдэж байна л даа. Гэхдээ ч байсан. Ондох чи. Тэгээ би царай. Би сая нөгөө нэг байж байгаараа гэдэг ээж хавцыг нөгөө нэг ахчихсан бай. Би нэг арай зүг юм байна л даа. Насан шүү дээ. Би зурж байсан. Улаанаар ч юм шиг. Улаан гарцтай би. Би ингээд улаан гэнэт улаан хасах ямар сонирхолтой. Энэ яг бүр ориг. За, тэгээд энэ хүрээд за, энэ хүрээд бичлэгээ өндөрлөөч байгаа юм дээ гэсэн. Тийм ээ. Би аймар уйтгартай байх ах гэж мэдээгүй заа, бүр аймар хөгжилтэй өмнө үл заа, би аймар уйтгартай байх байх гээд тэгээ баахан тоглоомнууд авчирсан. Тэгээ ингээд нэг. Гэхдээ хичээл хийдэг тоглоом л даа. Гэхдээ л тэр аймар хөгжилтэй. Тэр үед тэрийг ашиглаачгүй явсан за. Яагаад гэхэд тэнд баахан аймар тоглох миний насны хүүхдүүд байсан гэдгийг мэдээгүй ингээ авчирсан. Харин бага өмнө өвөлдөө горьдоод тэгээ өнөө болохоор энэ өвөл нөгөө нэг байгаа хаа гэж үү. Тэрээс ч байхгүй тэгээд чаал. Би уг нь хөдөө гэртээ хөдөө явах биш гэртээ үлдчихсэн юм. Гэхдээ ганцаараа энэ бас үлдэж чадахгүй. Тийм болохоор Тэр нь очсон. Явсан байгаа. Манай дүүгийн төрсөн өдөр 2-7 хоногийн 2-7 хоногийн дараа гэсэн. 2-7 хоногийн дараа гинэ одоо л 31-нд ирсэн нөгөөдөр манай дүүгийн төрсөн өдөр. Төрсөн өдрийн эднийг харуулахгүй манайхаа. За, энд байна даа манайхаа. Ийм шар залуугийн үгээр хэлсэн залуу үндэ сэтгэл зүрхтэй на на Надаа баян яг зөө. Энэ доогуур орно. Тэр залуу.